эмчээ миний бие зүгээр байна уу эмч би шир өта имлэгт хэвдэх бай эмч энэ имчлэгийн өртөг хэд болох вэ тасаал хэлж өгөөч эмч ирээдүйд эрүүл байхын тулд би юу хийж чадах вэ эмч ин цаг өнөв төрөв л Кирбул радио 14.5-ыг сонсож байгаа эрхэм сонсогч танд энэ өдрийн мэнд хүргэе. Эмчийн цаг нэвтрүүлэх юм ан энэ долоо хоногийн шин дугаар танд хүрэхэд бэлэн боллоо. Өнөөдрийн нэтрүүлхийн зочноор LakLife их Монгол компанигийн гүтгэх захирал Эрүүл Монгол Хүн клубийн үүсгэн байгуулагч, эрүүлэг хамгаалхыг тэргүүний ажилтнанд зөвлөх багш Болормаа Студид ирсэн багаа мөн радиогийн 1-р студид сэтгүүлч хөтлөгч Инх Заяа найруулгач мэдзөв, дүрсийн найруулгач Чинзаг анар ажиллаж байна. За тэгээд зочиндаа бас өнөөдрийн минтхөргэй баярлалаа. Та бүхчс энэ өдрийн минтхөргэй. За баярлала. Бид ээлжид цуврал аса зөвлгөөгөө үргэлжлүүлэн хурхсаар байгаа. Өнөөдрийн зөвлгөө гэх юм бол ер нь сэдэв за зүрх судасны нөхөн төлжилт гэсэн сэдвийн хүрээнд а ярилцсна гэсэн үг. За тэгэхэд эхний хэсэг болон хоёр дахь хэсэг гэж хоёулаэр ерөнхийдөө хуваацсан дээр болов гэж үздэг. За эхний хэсэгт хоёлаа яг омега гэдэг зүйлийн талаар ярил илүү ойлгомжтой юм болов. Ахаа зүрх судасны үйл ажиллагаанд одоо омега хэрхэн одоо чухал үр гүздэж тдэг байх тийм э ягаад уохстам бэ энэ талаар ярьж үгий гэсэн үг тийм за би хамгийн ихний асуултыг асууа аа омега гэж яг юу вэ аа за тийм омега гэдэг мань одоо яг ингээд хүн ягаад уохстай юм бэ омега тийм энэ бол захсны тос аа тэгэхээр ягаад уохстай юм бэ гэдэг тал дээр би бас ойлголт өгье гэж бодож байна тийм э захсны тосийг омега гэдэг байгаа юм шүү дээ тийм тийм аа тэгэхээр хүн гэдэг бие организм мань өөрөө одоо маш их олон аа суцаар тижэжээд ер нь суцаар тижээгддгүү эргэвтен гээд байхгүй шүү дээ тийм ээ тийм тэгэхээр бид нэ амьдрлын явцад идэж ууж байгаа хоол тижээл тийм ээ за газар нутгийн онцлог гэд ингэ цагаагарын байдалгээд маш олон за тийх стресс бухимдал нийгмийн байдалгээд маш олон зүйлээс хүний судснад насаг хаттусам хүний судснаарээс хатуурх тийм ээ холестерин үүсэх ийм байдлууд үүсч яд гэсэн үг шүү дээ тийм үү тэгэхээр ер нь бол яг хууны оо идрэхтэнний гол оо тижээлээ тийм үү одоо цус сан хамжчид тэр цус сан хамжаар дамжуулаад идэртэнд хүрэх эрдэс ус амин дэм тэр хүчил төрөгч гэдэг юм тий эсийн тэр одоо бүхэл хоол уур гээд энэ бүх хоолыг хөргөж үгждэг гол зам маань бол отоо судас бөгөөд цус шүү дээ тэгэхээр энэ цус сан хамжчууд маань нэгсэндэйж нүгэр бүх эрдэртэндээ энэ одоо цус маань ямар нэгэн садгүйгээр хурж очиж байх тусам идэргт янах нуугээр тижэлээ сайн авж бодисын сэлцэн маань хивэн байх стыг гэсэн үг шүү дээ тийм ээ тийм тэгэхээр mm -hmm. нас ахих тусам саяны дээрх одоо хүчин зөвлүүдээ шалтгаалаад судсууд маань нарийсад энд дээд яж ийнүгээр судсууд нарийсж хаагдах за дээрэснээ цус өтгөрөх бүлэн үүсэх энэсээ болоод захийн мэдрэлийн цусаа ангамжуудын одоо байдал одоо багсах энэс болоо гарах уу хөрөх бадарах тийм э тариг толгой одоо талдаж өвдөх нүд аргач хийх нүдний хараа муудах за чих одоо чих одоо шуугах тийм э mm -hmm. дихний сонсгол муудах амтлах өнөрлөг чанар муудах гэд ингээд одоо хар яаж яаж ийн үхэхэр бүхий л эргтэнд цус маань яаж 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 одоо нөлөөлж байна гэсэн үг шөөд э тийм э за тийм тэгэхээр бид нарыг одоо ингэж цусыг харах юм бол цус гэдэг мань өөрөө одоо гурван зүйлээс бүрдж ядаг улаан бөмб, цагаан бөмб, ялтас гэсэн гурван зүйлээс одоо бүрдж ядаг а мэдээж энэ цусыг үйлдвэрлэж байгаа гол эргтэн бол төрөчи мэдрэх хилдэр хэлжсэн тийм э одоо шаваач мөг байж гэн дилүү байж гэн бөөр байж гэн илүү байж гэн Тэгэхээр эдгэр ирэхтэн маань болоо цусгийг одоо төлжүүлж яадаг гол ирэхтэнүүд гэсэн үг шүү дээ тийм ээ. За тийм. Дэм учраас бид нарын энэ цагаан бөм улаан бөм маань аль болохоор яах нүгээр цусны урсгалд чөлөөтэй урсчвэж одоо эдрэхтэндээ яах нүгээр одоо тижээлээ сайн өгж явах хэвээр гэсэн үг. Тэгэхээр энэ маань нэгсэндээ улаан бөм мөнд бөөг нөрөх тийм үү? Цагаан бөм мөнд одоо нэгсэндээ одоо а бас бог өнөрөт цусны урсгал маань хэвэн бол чадахгүй байгаа тохиолдолд асуудал үүснэ гэсэв байхгүй тийм үү тэгэхээр бид нарын одоо жишээлбэл бидний одоо бөөр гэж байж гэн тэгэхээр мэдээж бидний бөөр гэдэг мань өөр одоо хүмүүс ярьдаг шүү дээ бөөр бол л хүний биеийн одоо гол баттерей гэж үздэг тийм үү тэгэхээр бөөрийг бид нар ингээд зүгээр эход хараад ч юм уу тийм үү одоо рентгенээр хараад онцлохоор хэвэн гэж яваад байдаг хүмүүс зүгээр гэд яваад байдаг мөртлөө нуруу бөөр нь өвдөл яадаг тэгэхээр онцлогоогоор бол бас тодорхой сайн гарахгүй тэгсэн гээд шээсний өнгөнд нэрт нь өөрчлөлт ороод бийн ерөнхий тамир алдагдаад ингэе яваад байв. Гэтэл <мас> бүөр мань өөр дотор талда битүү одоо хялгсан судзаар бүрхэгцэн Ңу үм, эм одоо эрэгтэн шүү дээ нарийн хэлгсэн судсаар одоо тижэж яадаг эрэгтэн гэсэн үг. Тэгэхээр энэ нарийн хэлгсэн судсууд маань нөгөө төрөчий одоо хүчин зүйлс болоод нарийн сад эрэхэрэг зэрэг бөөрийн тижэл маань дутагдлаар ороод ирэхээр бөөрсэржэх тиймээ бөөрийн дуулихаа үсэг бөөрийн одоо өрслүүд үүсээд аа тэгээд ингэ бөөрийн даралтууд бий болох ч юм уу тийм ээ хүний бид ер нь л яг хөө хүний бид м а та судсны нарист хатуурлтаас үлддэ хүний бие даралт өөрчлөлт орно л до а гэтэл ер нь яг хэн ингэдэ бид нэр ингэдэ а энэ олон жилийн хугацаанд ингэдэ ажиглаж байхад ажиллаад ажиглаж байхад биш тэг хүмүүстээр ер нь монголчуудын хувьд бол бөөрийн даралт ихэд гэнэ юм байна а ер нь их бөөрийн даралт та яВД гэнэ ба бөөрийн даралт маань ихсгэрэ тэр нариссэн одоо судас тийм ээ зүрхний одоо нарислтууд тээр очиж одоо ачаал л өгдөг учраас тэнд яж гэнэ нөхөр харуулт өгөх юм факт өгөх ийм байдлууд тиме. Тэгэхээр аа бөөр болвол одоо төрөл дээр цацыг шүдэг за мөн одоо эдсэн усан хоолны шингэн зүйлийг одоо шүү цэвэрлж ядаг гол эргэнтэн маань болвол бөөр шүдэ. Тийм учраас Улаанбаатар эрэх юм бол одоо манай цэвэрлэх байгууллагымчтай ажиллахын гэсэн. Бид нэр одоо янз бүрийн шингэн зөлүү жаачтай тийе таргаун, сүү, одоо ундаа, жүүс гээл, зарим нээр айраг тарс гээл, ингээд уухад энэ бүгдийг шүүгээ цэвэрлээд Одоо шингэн зөөлийн бодисын солилцоонд оруулад цэвэрлээд а одоо бохродлын гадагшлах шээс улга гаргаж ийдэг нэгсэнд хүний биедээ хоргоожуула цэвэрлж ийдэг ийм одоо чухал эргэнтэн болов бөөр ахна швэ тийм үү. <imit> Тэгэхээр бөөр бол биднэрийн 5-6 сав эргэтний үндэс эргэтэн гэж авч яддаг. Тийм учраас бөөрийн тамир -hmm. алдагдаад <imit> бөөрийн <imit> одоо энерги -hmm. модад ирэх юм бол -hmm. бүх эргэтний -hmm. бодисын солилцоо өөршилд ороод -hmm. хүн <imit> яаж нөх -hmm. инэргийн дараатал -hmm. буюу нэгсэнд -hmm. одоо дархлаа сулраад маш их ядардаг гэсэн үг. Тэм учраас хүмүүстэй идэг л тээ. Ер нь ингээ оройд шингэн зүйл их уух ч юм уу, тийм ээ. За, дээрэс нь ачаал өгөх ч юм уу, оройд фитнес их дасгал хийхний дараа, маргааш өглөөд яг бөөнд ачаал өгдөг учраас маргааш нгээ биеийн тамир алдагдаад жоохон дархлаа сулрах, амрхан ядраад идэг штэ. Хүмүүс ингээ зүгээр сууж байгаа ядраад идэг өдөөсөөс болохоор ядрал нэг одоо нэг хөвдчмэрч юм шиг тийм ээ. Тэгэл ингээл нэг нурмгар тийм шүү дээ. Тэгэл гэрте очихоор зэрэг одоо нийх их ачаалттай ажил хийцэн үншийг ядраа сүлдээд дэдэг маа бүөр маа нэгсэн до тамира алдаад байгаа учраас ийм байдлаар хүрэдэг. А хоёрдогт яаж юм бэ гэхээр мэдээж бидрийн монголчуудын одоо түлхүү хэрэгэлдэг хоол бол мах махан бүтээгдэхүүн тийм үү. Тэгэхээр холестерин гэдэг зүйл маань мэдээж хүн одоо холестериний өөх тосны хэмжээг бол өдрийн авахстаг грам гэж байгаа. 200 грам л байдаг. Өдөрт авахстаг одоо өөх тосны хэмжээ 200 грам гэж байдаг. Тэгэхээр энэ зөвхөн махны өөх тос биш шүү дээ. Бид нар одоо хажиугаар нь үрджинөө гэхээр өөрөм, цүцгэ, масл одоо дэтэ манайхаар наранцгийн тос нөгөө энэ зүбрийн тийм ээ одо урмын тоснууд нь штэ эн бүгд чи яадаг уу их холестрины үүсгэж яадаг. Тийм учраас эн холестриныг ганцхан махнаас үүсдэг гэж ойлгож болохгүй. Тэгэхээр бидний идэж буй жоохон хоолны эн өөх тосны грамм маань өөрө хитрээд ирэхэрэг зэрэг цусны хананд яжинөхөр холестрин болж тогтдог. Одоо эндээс харах юм бол тийм багт. Одоо эрүүл цус болвол ямар байх уу гэхээр ууин хатан цус маань чөлөөтэй гүйж явах хэвээр. А гэтэл амьдрын одоо нөгөө хим аягасолоод нас ахих тусам цусны хана хатуураад цусныг холестрин өдрийн хэмжээ ихсээд байгааз тийм учраас нөгөө бидний ицүү холсон хоолны өөх тас манд хаана очих наалдаад идэх үү гэхээр судсны хан дээр очиж тийе очиж үүсдэг гэсэн үг. Энэ ман зузараад он удаан жил тийм э хідэн сар жилэр бид нэр одоо бид нэр идээчтэй хоол идлээ. Бид нэр аяга угаадаг тийм үү хэрв бид нар хоолны дараа одоо жишээлбэл бид нар махан хоол идсэний дараа аяган дээр бол тодорхой хэмжээний уу толс ингэж наалтцсан байдаг энийг бид нар одоо аяг цэвэрлэгч юм уу те бодзор угааж ээжэл энэ маш сайн цэвэрлэгддэг тэр болгон халуун усаар угаагаад энэ бас сайн цэвэрлэгддэг үү mm. тийм үү тэгэхээр энийг хэрвдээ бид нар одоо энэ аяган дээрх одоо өөх толсыг наалтцсан өөх толсыг угаахгүйгээр Одоо бид нэр яг нэг айганд нэг сар ч юм уу хоёр сар хоол идэе гэвэл тэн дээр ямар их тос наалдах уу ойлгомжтой тийм үү гэтэл трийг угаахгүйгээр одоо бид нэр тэгвэл яг судас яг юм айдлах юм ба газ тэр суцыг бид нэр цэвэрлэхгүйгээр одоо уудахгүйгээр уудах юм болол бидний хов толлоор нэгэ хидэн сард mm -hmm. жил явж ин штэ одоо хүмүүст те тэр ихэл одоо 20 30 жил тэм 40 50 жил судсны ханыг өрөөс ог цэвэрлэхгүй яваад энэ мань мэдээж тэр холестеринууд мань яаж иин ү нөгөө зузараад давхарлаж ингээ хатуураад нөгөө судсны ханыг яаж иин вэ гэхээр одоо бөглөх суд циг найрэсгх а суд циг хатууруулах энээс солоод яаж юм гэхээр тархины цус сангамж зүрхний гол дэдэн судсууд найрэсэх тийм э за бүх эргетэн системийн судсан сангамжууд багасгах гэсэн үг шүү дээ энэ бол Мм. Тэгэхээр та яг жишээ авлаа шнээ тэ. Жишээлэх юм бол аяг угаах гэж ярилаа. Аяг бол биднэрийн нүдэнд ил харагдаад талаа тоос болч. За энийг бол ингэж угаана халуун усаар угаач гэдэг юм уу те. Харин судас бидэнд харагдахгүй. Тэмж учраас бидний харагдахгүй зүйл дээр илүү нөгөө ингэ нэг хайнг хандах тохиолдолд байгаад дидэг те. Ер нь судас ингээд жоохон холестрин ихтэй дээ. Ингээд бүглөрөөд дээ шүү. Цусны ангам жоохон багасаа дээ шүү гэдгийг бие ер нь хүнд хэлдэггүй юрэн хэлж байдаг. Юуроос энэ хамгийн ихний дохио бол одоо дааралт хэлбэлцэж эхэлнэ. Тийм. Юуроос л надад холестерин үүсээд миний судас нарижж байна гэдэг дохионууд бол юу манайх ингэдэг шүү дээ. Нөгөө өвчин хилж ирдэггүй хийж ирдэг mm -hmm. гэж тийм ээ. Гэв гинтвэж харахад одоо өвчин тусцсан юм шиг бодоод байдаг. Гэтэл өвчлөлт маань биеийн байдалтад да, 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 нэгсэнд 15-20 жил ат өвчний суур үсээд нэгсэндээ да бит атал ингээд шаар шиг ингээд томорсоор томорсоор хагаад эцсийн байдлаа очиждаг гэсэн үг тий. А энэ яац болгондоо яждаг гэхээр дохио өгч яадаг. Нэгсэндээ да сигнал өгөөлэйдаг. Тэгэхээр өвчн хилж ирдгүү биш харин хилж ирэх нь хэдэг хилээдэдаг. Ярууса бүх өвчн хилж яадаг. Тийм учраас одоо таريخ талдаж өвдөж юм тийм үү. Нойр гудл үсж юм. Нүд аргаж хилж юм. Захын метрлийн тусан амжууд гара хуруу бадарж юм. Гара хуруу даарч хөрж юм тийм ээ. Нуруу бооровджин тэр энэ бүх чийж нөхөр танд судсны нэрсэлт явагдаад дээ шүү тийм ээ одоо хүшиж ялангуяа хамгийн одоо манад илэрдэг юм бол энэ хүзуу хүшиж хөөрдөг гэдэг. Хойно энэ гэсэн хүн гэж яриад. Тэгэл нэг хэд массаж хийлгэжэл тэгэл нэг гисэн болж байгаа бол дахиад үүсдэг тийм үү. Тэгэхээр бид нэр аливаа өвчнийг бид нэр зөвхөн төр зүрийн шалтгааны шийдэд гэдэг болгосоош асуудлын шийдэг гэдэг тийм ээ. Төр зур үүссэн асуудлыг л нэг эм уугаад ч юм уу тийм үү. Эсвэл нэг массаж бумп тавиад ч юм уу үсээ энийг хийдгээд байдаг болохоос ш а шалтгаан нь юунаас олоод үүсэдэг вэ энэ нарийнсэлтүүд энэ саяны үүсэдэг өвчлөлтүүдийн цаана үүсэж байгаа шалтгаан гэж байгаа ш тэгэхээр нөх шалтгааны олж оншлохгүй бол Бид нэр зөвхөн одоо төр зүрийн тэр асуудлыг хийдэг бидний бодсын салзаа хөвийн байдлалд орж чадахгүй л гэсэн үг багхгүй юу? Тийм. Тэгэхээр бүх эргтэнгүүд ингэдэг дохио өгөөдэйдаг. Үрчлэл явц алганда дохио өгөөлэйдаг. Энэ дохиог л бид нар анзарж баг дээр нь бид нар яхаставгаар урчин сэргийлж хамгаалж тэрэг баг дээр нь очоод зарсаж тийм нөхөн сэргийлж эмчилж явах хэвээр. Инхэн бол хүний идэртэн бол яаж яануух хэр урд удаан наслах боломжтой шүү дээ да, тэр ихэвэл шинжилгээ өнөөдөр хүнийг 130-150 бүрэн наслах боломжтой гэж үзэж байна шүү дээ mm -hmm. тийм ээ бүрэн наслах боломжтой тийм учраас хүний идэрэхтэн өөр яагад тэгж нүхэр хүний идэрэхтэн өөр нөхөн сэргээхэд гайхалтай чадвартай хүний идэрэхтний ийс Оро нөхөн сэргэгдэх чадарт гэвч бид нар энэ эсийг нөхөн сэргэгдэх боломжийг бид олохгүйгээр өнөөдөр эсийг яаж ийжэнө мэдээж хүний бие чинь маш олон төрлөн эснээс тогтдог маш олон эсүүд төлжжээдэг олон эсүүд үхчихжээдэг а гítэл бидэр энэ төлчж байгаа эсийг бидэр яхастайгэр улам олон болгож яхих юм болов тийм э бидрийн идэргтэн залуу од ирч хөөчтэй хөвөрэй байх бүрэн боломжтой шүү дээ тийм учраас mm -hmm. судсны хатуурлт нариэслт гэдэг өвчин бол Юу? Ерөн нь бол а анагаахта бол эмчилгээ байхгүй гэж үз г. Тийм ч учраас оо та нас ахэд ирэхэд даралтны даралт ихсэж байгаа хүмүүстэр бол за оо одоо ингээн энэ насны хүн за оо та энэ даралтны эмийг л оо тогтмол оо баг үх хүн хэтлэл энэ даралтны эмийг уух ёстой гэж оо ойлгодаг. Гэтэл даралтны эмийг ууж аваад даралт тогтморсон үнгэж хизээш байхгүй даралтны имиг бид нэр яэх нүгээр арай нэг ихлэад баг дооцоос тийм үү тэгэл ингээл ахиулж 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 явсаар байгааг огдохгүй байх их их түлэр ихсэж байгаа. За энэ одоо тохирох байлаа. За дараагийнхын ингээд ингэж дооз нэвтрүүлж ихсэж одоо хүчтэй аль болохор ингээд даралтны имиг усаар хагаад энэ нь ол яж нүгээр танд маш том сигнал дохоо өгж штэй. Хизээ нэгэн цагта харууж магдгүй шигдэг дохоо өгөөд агаахгүй юу. Энэ дохоог л бид нэр анзаарж байгаа. Бүх хэрэгтний сигналийг бид анзаарж баг дээр нь имчилэх ил яста гэсэн үг байхгүй юу? Тэгэхэр имжлэн гэдэг нь нөхөн сэргий Нөхөн сргээлтдик. Нөхөн сргээлт гэдэг мань хамгийн чухал гол аа. Тэгм учраас эсийн тэр нөхөн сргээгдэх чадрын бид нар бүрэн гүйцэд ажиллаж чадсан бол хүн 130-аас 150-аас л бүрэн боломжтой гэж үзэж байна. Хоёрдог доо таа япончууд өнөөдөр 80 насыг аль биесээр залуу нас гэж тооцсон байж байгаа байхгүй юу? Тэгэхээр харьцангуй бас яг о 20-30 жилийн өмнө бол нэг 50-60 настай хүмүүс бол нийлэн одоо тийм ээ овртаач юм уу? Нийлэн одоо бид нар ядгаар бол хөгшин харагд дүвэсэн болвол одоо ингээд анзаарах юм бол 50 60 нас гэдэг чинь маш гой залуунаас өнгөштэй тийм ээ а тэгэхээр тэр үеэс бол одоо болон наснаас чилд бол 20 30% залууч залуужчихсан гэж үзэж байгаа а тэгэхээр хүн болгон өөрийнхөө идэрэхт нэг тгүүл хүний идэрэхтэн чигсэн одоо яаж яна уу гэхээр нөхөн төлжөөд залуу байх тийм ээ машинийг одоо цаг тутамд нь засвар үйлчилгээ хийгээд явдаг юм болов уу машинийг бид хідэнч жил унж бална тийм үү а тэгвэл хүн өөрийнхөө идэрэхтэндээ эзэн байж ягаад тэр та энэ үйл төр эзэн тэмүү. Тэгэр энэ үйлдвэрийн гол одоо зам болсон. Тэр одоо ид ангийг тижэж байгаа гол одоо зам маань бидний судас болоод цус бахна штеп. Mm -hmm. Тийм учраас энэ цус судсыг хүний хоёр дахь зүрх гэж үздэг. Тэгэхээр хүний судас буюу одоо капиллер вени гэдээ хоёр гол судас явж штеп хүний mm -hmm. бие тийм ээ. Нэг нь гол одоо цусаа тарааж яадаг, нөгөөд нь хурааж авчирж яадаг. Ингээд тараагуур болоо хураагуур гэдэг артер вени гол хоёр судсыг хооронд нь холбож үйж яадаг. Маш нарийн энэ хялгсан судсуудыг бол биднэр бол капиллер судс гэж яриада. Энэ бол нөгөө хоёр дахь зүрх маань. Тэгэхээр энэ капиллер судс бид нар ингээд заах юм бол одоо дэлхийн бөмбөрцгийн 3 тойрог хэмжээний хүний бие ийм хэмжээнээс судсаадаг. Тэгэхээр өөрөстэйг зүгээр нэг ингээд эргэлдээл нэг юм өргөн хэмжээнд бодоод штэ судсыг. А гэтэл хүний биеийг дэлгэ тарх юм болов уу хүний бие тэр чигээрээ суцаар бүрхэгц амтэн байдаг. Суцаар бүрхэгц. Тийм ч учраас хүний идэртэнтэд ерөөсө зөвхөн нүдэнд гээд асар олон сайн хялгсан судс үүжилж яадаг. Хүний зүрхэнд ихэд маш олон ялгсан судсууд үүжилж яадаг. Тэгэхээр ингээд батгаар бүх ирэхтэнгүүд тэр хялгсан судс гэдэг мань өөрөө одоо ингээд тэр их хялгсан судс үүтэл битгийл артервений суц сут ингээд нарисад бөглрөөд ахарч ин хэлгсэн суцуд ойлгомжтой таашда нарисан гэж аа тэгэхээр хөвжлтэй орнууд хитэн наснаас ихэлж суцыг хатурхаас хамгаалж байдаг өгөөл 2 3 настаагаас нь одоо хамгаалж одоо тэр суцыг цэвэрлэх суцыг одоо уян хатан байлгаг энэ одоо нэмэлт бэлтгэлүүдийг багаас нь болгож идэг а манах хизээ үүж яануу гэхээрээ нөгөө дарал тийсэж багасад нөгөө асуудал үүссэн ан уу гадтай. Mm -hmm. Тим үечээс нөгөө залуудаа байхдаа манай монголчуудын нэг дутагдал байдаг. Залуу насны хүмүүс бид төр өвдөхгүй юм шиг өвдөхгүй юм шиг бодож явахдаг. Аа тэгтэл өнөөдөр ялангуяа бид нар одоо ковид гэж нэг айхтар өвчин одоо вирус өнөөдөр дэлхийн нүтэг хамраад одоо хоороо жигсэн энэний улбаа явж л байгаа. Тэгэхээр Ковидын одоо улбаа хор хүн одоо сөрөг нөлөөнүүд ихсэн одоо хүний бидчихсэн явагдж байна. Энэ энэний нэг tot илэрлээгээр цусны нариэсэл маш хурцтай явагдж байна. Цусны хатуралтууд маш хурцтай явагдж байна. Энгээсээ болоод хүмүүсдэр анзаарч байгаа зүйл юу вэ гэхээр нойр гудал маш их байна. За толго маш их одоо талж өвдөх тийм ээ. За дээрээс нүдний хараа огцон модж байна хүмүүсдэр. А за дээрээс марталт гэдэг бол ерөөсөө одоо хөвшин битгий хэл Хуухур залуучуудын хувьд бол энэ бол маш их одоо ихсэж байна. Тийм. Ялангуяа ковидын дараал гэж ян, вакцины илгэсний дараал гэж ян ингэж яригадаад тийм үү? Тэгэхээр нөгөө хүмүүс ковид тусчаад дараа нь яаж ирэв үхэхрээ одоо зүгээр тэр тэр үеийнхээ нөгөө юм тариаг уугаад ханиччих бодоод ая. Тэгээд идгэрчэнгүүд аа би идгэрчлий гэж бодоод ахшгүй байгаа. А гэтэл дараагийн нөхөн сэргэлтийг ерөөсө хийхгүй байх. Тэр нь ковидын дараах тэр одоо нөхөн сэргэлт буюу тэр цусны цэвэрлэг, цусны нэрийсэл өгөөд байгаа тэр бид нар хамгаалж тэрийг одоо урчин сэргилж тэр нөхөн сэргилтийг хийхгүй бол зал хоёроос гурван жилийн дараа гэхэд бол монголдол одоо зүгнэхгүй алцх хэрэг мөчön байж гэн тийм үү за тэгэд харталтууд байж гэн за гинти одоо зүрх хаагдах юм фактууд гээд ингээд маш олон зүлүүд одоо эрчимтэй явагдах магадлал өндөр байгаа учраас монголчууд мань энэ дээр би залуу байна би одоо зүгээрэй гэж бодож болохгүй тийм учраас хүн болгон урчин сэргилээч эд ангидээ эзэм байж хамгаалж demi Урчин сэргийлэх ангахуун гэдэгт хүм болгон суралцж чадах юм бол монголчууд мань урт наслах боломжтой. Тэгэр манад нэг орхигдцэн систем энэ боловсрлын системд юу вэ гэхээр энэ эрүүл мэндийн ойлголт болоод энэ урчин сэргийлэх гэдэг энэ одоо ангахуунд иргэн хүм болгон эрүүл мэндийн боловсрал гэдэг тал дээр суралцах хэрэгтэй байна. Тийм учраас энэ ойлголт байхгүй учраас аль чатан заадаггүй учраас монголчууд мань өнөөдөр эрүүл мэндийн ойлголтыг одоо баг байгаа. Тийм учраас нэг өвдцэн хонь нь эмлэгт ханддаг асуудлыг хүндэрцэн хайноо бид нар шийдэх гээд энэ мань яжано заримдаа одоо цаг оройдох ч юм уу тийм hmm. ээ аа ингээд амнасаа алдах асуудлыг хүндрүүлэх эдэнсээр одоо хохрох тийм ээ цаг хугацаагаар хохрох гэдэг ингээд маш олон хүчин одоо сөрөг нөлөөнөд биднээт гараад байгаа. Тэгэхээр хүн гэдэг энэ том үйл төрийг эзэн та өөрөө уучирээс эд ангийн бодис салза өөрчлөлттэй тийм ээ хаана ямар сигнал өгж ийнө тийм ээ яаж өөрчлөгдөж гинөө гэдгээ өөрөө л байн гарч таван цөл 6 сав да хэрэгтэй ядаж мэдчих хэрэгтэй шүү дээ тийм үү mm -hmm. бидний гол эдэн гээдж шүү дээ тийм тэгэхээр энэ гол эдэнгээ бид нар хаана байдгийн ямар хэмжээтэй байдгийн ямар үр гүстэг гэдгийг л мэдчих аа тэрнээс ангаахи хичээлийг сур гэдэг юм биш үү дээ тийм тэгэхээр бид нар хүүхдүүдэд одоо ном сур ихтэй сургал сур инээнгэл одоо эрдэн баловсралт анхаарад дэдэг оловч аа ирүүл миний ойлголт гэдэг зүйлдер ээж авуудын маш том үүрэгшүү гэдэг нь хэлмээр mm -hmm. байгаа юм. Тэгм учраас бүр багаас нь гэмээ хүүхдүүдтэй тий. За зөөрх нь хаанадий, илгэн хаанадий, бүөр нь ямар вэ лээ. За энэ ихтэн одоо юугаар тижээдэг лээ гэд ингээд хүүхдүүдтэйгаа явахстай вэ? Ээж авууд өөрөө ойлголтой байж хүүхдүүдэд энэ хичээлийг зааж яхих юм бол хүүхдүүд манд одоо асуудал үүсэх юм бол аа энд надаа юм дохоо өгж шүү тий. За би энийг ингэж хамгаалах хэрэгтэй шүү гэдэг ойлголтой байх хэрэгтэй. Гэтэл хаана ямар ихтэнэ мэддэггүй байгаа юм чинь яаж хамгаалхын дохоо өгж хад энэ юуны дохоо вэ гэдгийг мэдгүй байгаа хүмүүс чинь яаж өөрийгөө одоо урчин сэргийлж чадахгүй гэдэг одоо асуудал болж байгаа гэсэн үг тий. Ааха. Одоо яг залуу ээж аву тэгэх юм бол нөгөө техник технологи хөгжсөн байгаа учраас арай илүү нээлттэй болчих эхэлж байгаа. За хөгтөдчихсэндээ энэ ийм шүү. Ада яг зүрх маань, бөөр маань хаа нэггүй гэдгээ ерөнхийдөө мэдэж эхэлж байгаа. Тэгэхээр арай жоохон техник технологи буюу энэ сошиал орчин хөгжөөгөө байсан үед бид нар яг бүгд л дутуу мэдлэгтэй яваад байсан гэсэн үг шүү дээ. Тэгээ нөгөө дутуу мэдлэг маань дамжиж дамжиж явсараа байгаа. Одоо ч хэвсэн байсараа байгаа гэсэн үг. Тэгэхээр мэдлэгээ л бид нар баталгаажуулах буюу ирүүл мөдийн мэдлэгтэй байх гэдэг би т②рийн ярьж байгаа сдэв болгон дээр буюу тий ярьж байгаа тугаар манайхын ингэж юм л да одоо сошиал одоо хөгжиж тосом яг хүмүүс бол бас өөртөө сонирхлоо янз бүрийн одоо хар пиар мэдээллийг авахтаа болов илүү сонирхлоо байдаг одоо жишээлбэл бид нар тийм ээ одоо сошиалд галэдэг осоржамаа гэж байдаг тийм янз бүрийн одоо ийм мэдээлүүдийг бид нар үздэгэр бол хэдэн мянга тэр хүний одоо хүлээж <сёж> үздэг ч юм уу те гэтэл тэндээс авах юм юуж байхгүй гэтэл эрүүл мэндийн нэвтрүүлэг гэхээр анхааралтайг төвлөрөө сонсдог хүн нь бас сөхөн байдэг. Тэгэхээр mm -hmm. бид нэр одоо гуглээс ороод одоо би ингээл хичээллэр ингэ заагаад явахаар зэрэг эргэжтэйчүүдийн тунд хоёр дахь зөрхө мэддгүү эргэжтэйч зөндөө байдаг л да. Тэд л энэ төр үлчрэхээ яг хаана үдгийг юм тийм э ямар өргүсэдвэ гэдэг мэддгүү уучираас өнөөдөр бид яж яах вэ эргэжтэйчүүд маань төр үлчрэханы хавдар энэ өргөсөл гэдэг тал дээр бол одоо ерөөсөө маш их Тийм учраас энийг бид нэр эрэхтэй чадмаар маш сайн ойлгож авч мэдчихсэн. Сошиалс ингээд дэлгэхэд л бид нар одоо орход л тэр мэдээл хангалттай байж хаший дэ. Тэгэхээр сошиалгийн зөв мэдээллийг бид нар анхнаа хамгийн чухал гэж ярьж байгаа. Тийм учраас бидний одоо яг энэ гол одоо бидний зүрх болоод бидний мотор шүү дэ. Тэг хүний бие одоо гол идэнг мотор, машины мотор муудах юм болоод хүмүүс яасан хурдан засвар үйлчилгээ рүү орж байгаа болоо тийм ээ. Моторын шар гэрл аслал бол тэрийг унаал яваад өгөх ийг байхгүй штеп байхгүй штеп гэтэл өөрийнх нь шараг ирлэн одоо моторын шараг ирлэн асаад бараг улаарад одоо юу гэдэг юм ингээд бараг зогсхон төгөхчихж чинь л бидний яаж яах вэ гэхээр им уугаал тийм үү за ингээд л одоо нэг төр зүрээ аргалал ингээд явад гэдэг. Гэтэл энэ асуудал маш том сигнал өгөөд байна шүү тийм ээ. За ингээд ялангуяа ковидын дараа одоо судсны нарийн судалтаас үүдлээ зүрхний хаал тэтэм судсан маш их нарийн судалт өгж ин штеп тэтэм судсан нарийн судалт өгснөөс энэ зүрхний нөгөө шим ми одоо шигдээс гэж яриад байгаа юм тийм ээ ийм хүмүүстэй. Тэгэхээр нөгөө зүрхний одоо тижэлөө дутагдаж нөгөө зүрхний цусны ангамжууд хаагдах тийм ээ. За энэ дэр адын дэрэгч ин тэмэ зүрх одоо тижэлийн дутагдлд орсноо зүрх одоо тэмэ ишми шигдээс өгж байгаа гихмишлэгээр энэээс болоод яж гэмгүй зүрхний одоо шахалтанд өөрчлөлт орох зүрхний хим алдагдах ингээд зүрхний даралт үсэх ч юм уу тэмэ ийм одоо өөрчлөлтүүд би бол за зүрхний хим алдагдахаар хүмүүс төр ямар одоо зүйлүүд хамгийн нэгдүгээр анзаардаг jen үхээр тэ чээж бацуурах тэмэ за өөрийг эрэхгүй одоо санаа алдах ившээлгэх тэмэ за дээрэс нь одоо Араа ундхад одоо нэгсэндээд ингэ нэг нөгөө бачуурад одоо ерөөсө хөвдгээр л чээд бачуурад бөгчмдөө жоохон бөгчим газар орохоор л одоо чээж бачуурх ч юм уу тий. За зүрхнийхэнгийн гар бадаарах ч юм уу тий зүүн талын гар бадаар хөл гар бадаарх гэд энэ шинж тэмдгүүд биднэрт а зүрхээр хат хаая нэг тий яг зүгээр хатгах гэсэн юм шиг оо та зүрхээр хадга. Яг л энэ гоё зүрхний ишими шигдээс та цус багталтай хөөгтүүдээр залуучуудээр энэ бол маш их анхаарал татаж байна. Тэгэхээр энэ одоо маш том одоо биднээд яж гэнэ үү? Дохио өгж шүү дээ, тийм ээ. Тэгээ зүрхний хэм алдагдаад байгаа учраас тэгээ иймэрхүү шинж тэмдэг биднээд хэрвээ байгавал бол таны зүрхэнд яж гэнэ үү? Хэм алдагдлууд аль гизинийе яваад үүсэж дээ шүү гэдгийг хэлээд ав. Тэгээ зүрх өөрөө яж гэнэ үгэр нэ зүрхний одоо зүрхний цус шахах коэффициент гэж байна ш tät тийм үү 100 грамд одоо яаж шахачих вөхө 100 грамдах цусыг зүрх маань одоо 70-80% шахачих ивэл зүрх маань хэвэн шахачих инэ гэж өцгөн нь ш tät тийм үү гэтэл ийм шахаж чадахгүй байна гэдэг маань яжэв нүгсэнд ачаалттай байж ин гэсэн мдээс судас нарисаад зүрхэнд ачих цусаа ангомж маань яжэв нүх багсах юм бол ул зүрх маань яаж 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 хэвийн цусаа сайхан шахаж өг чадахгүй шүү дээ нацуус маань мотор маань хэвийн цусаа шахаад нөгөө идэргтэндээ цусаа яхахгүй сайхан чөлөөдөө шахах юм болоод зүрхний шахалт сайн багтдуусан цусны эргэлж ахын мэдрэл рүүгээ цусны эргэлт маань яаж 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 Бүх хэрэгтэндээ цус сан хамж сайн очих хэрэгтэй шүү дээ тийм үү. Ингээд яах вэ? Идрэхтэн сайн тижэлэ авж яах вэ гэсэн үг шүү дээ тийм. Тэгвэл яг одоо ярьж байгаа буюу омега хоёлоо ярих хэрэгтэй юм л даа. Омега энд яг ямар үүрэг гүйцэтгэж байна вэ? Тэгэхэр ч одоо нөгөө судс маань нарийсад судсны хандер холестерин өсөөд ялангуяа манаах шиг нөгөө хоньны мах а ухрааны мах түлхүү хэргэлдэг арт хүм бийж mm -hmm. штэ тийм үү тэгэхээр хонь ухрааны махны холестриний буй өөх тасны задрах температур бол 60 градус дэши температур задрадаг 60 градус дэши температур тэгэхээр хүний биеийн температур өөрө хідвэл тийм э тэгэхээр хүний биед холестрины үүсгэн аргавас судсны андар тэгэхээр энийг задалдж ингээд гүцэд биднэр яаж н вийн температур дийлэхгүй байгаа учраас хонь өхрийн махыг дээр үэсээ яаж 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 я бор багсгах. За тэр дундаа цууны цагт бол махыг бүр одоо эрс багсгадаг. Дээр үеийн яз цаншил бол маш мундаг байсан. Mm Тэгээ -hmm. энэ цаншил маань алдагдаад одоо хүүхэд тахаж ирсэн эмээ өвгийн доочгара зэрэг цууны цагт очсон жигсэн мах ерөөс махан гол ерөөс багддаг. Тэгэл цага хоол эмээ өвөт байдаг. Цага цага хоолыг нь цага идیں۔ Цага идээл идүүлэл та миний үгээ одоо утгань яаж гарч ингээд тэгээ цагаан балгаан а одоо сайхан цэвэрлэгдэж ийм гэж ярьда байсан. Тэгэхээр Дээрүийн хөгжүүл Дээрүийн Монгол арга ухаан гэдэг бол гайхалтай байсан. Маш мөндөөс одоо энэ арга ухаан алдагдаад Дээрүийн хүмүүсийн идэж ууж байгаа зарчим дэглэм одоо тэр хүмүүсийн янз бүрий одоо тийм ээ одоо нөгөө нийгмийн хөгжигдсм нөгөө хат суурин шил бий болгоцсон идэж ууж байгаа хаал маань илүү яж боловсронгуу болоод тийм ээ одоо тэр дондаа маш олон энэ одоо хоолыг бид нэр хэргэлжэг амтлагч иймэр хэргэлж байгаа учраас энэ бүгд маань бидний би органисмд бас эжэж нүхэр сөргнөлөө үзүүлэх ийм байдалтай оо. Тэгэхээр энэ өөх тос одоо бид нар зуны цагтаач гэсэн өвлийн цагтаач гэсэн ягнаа гэх мэт стандарттай боо юу тийм ээ хэмжээ хязгаартай гэдэггүй альваа юм гэдэг чинь хэмжээ хязгаар нь хэтэрхэл юм болол асуудал үүсэн штэ. Тэгэхээр монголчууд маань хязгааргүй одоо хэмжээнээс хэтрүүлж одоо зарим нь хэрглэлэдэг байгаа учраас монгол Монголчуудын донд зүрх судасны өвчин, даралтны өвчин бол одоо тахлын хэмжээнд хүрсэн газар авсан өвчний нэг болчоод байгаа юм. Тэгэхээр энэ дээр одоо хүүхэд ихсэн 10 настай хүүхдрэл харалт өгч штэ одоо. Тэгэхээр бид нэр Оби 20 настай 30 настай Оби юу гэж хардэ. Би одоо залуу үемжи юу гэж одоо надад энэ зүрх судасны өвчин байдгийн архаг цус багт байдгийн гэж ингэж бодоадах шиг байгаа юм. Гэтэл одоо өвчлөлд бол маш их залуус нас хамааргүй одоо ингээд насорж байгаа залуучуудыг харахад хичнээн таахан залуучууд өнөөдөр энэ харваасаа үвжээн ингээ харахаар л дандаа л яаж гэнэ нөгөө даралт зүрхний оо зүрссүсний өвчлэл дийлийн оо давмгаалж гин гэдгийг л анзаарах хэрэгтэй гэсэн үг. А тэр омега мад ер нь бол яг тэр бүгэлж байгаа зүйлийг цусны хатууралт нэгсэнд гол одоо лээ тэр чич чивэрлдэг юм чинь л ерөөсөө энэ омега багт байгаа. Тэгэхээр монголчууд оо одоо бид нар дээр яг илэг энэ төр ч юм айдлах юм штэ тийм үү. Илэг бол өөрөө одоо цсыг бас шүгэ цэвэрлжээд бас одоо маш том лаборатори өрвж ш tät. Гэтэл энэ элег бөөрөн дээр очиж байгаа цусаа ангаж маань сайн багтусан элег маань ээжин үгээрэ цусаа сайхан шүүгээд цэвэрлээд асуудалгүйгээр одоо тэр уушгыроо дамжуулж уушг маань хүчлдэргчээр баяжуулаад тэр цусыг зүрхэнд аваачиж ингээ бүхэлдээ хүчлдэргчээр баяжигдсан цусыг авчихаас то и нарийн тогтолцоотой байдаг юм чи шүтэ. Гэтэл бид нар одоо Баса, үхэрэ, дэй, тэй, ай, ара басан ханджгсан их мэдж унтах энэ болгон дэр гэж яаж нүгээр одоо бүх идэргэнтэнд ачаал өгнө штэ тийм үе ялангуяа илэг болвол орой болоод цэс ялгаруулдаг уу өглөө өдөр ялгаруулж байхад оройн бид нар өөх тостой хоолыг түлхүү хөргөлөх юм бол одоо бид нар цэс хөтгөр одоо монголчуудын аа, хувьд бол баг 3 удатмын нэг нь цэс авах болох юм үгүй цэсний чулуужилд үс цэс хөтгөрөх ийм үйлчлэлд би болчаад таа. Тэгэхээр эндээс би юу гэлэх гээд бай냐면 ерөөсө бүх одоо илген дэрш тийм оо нүдэн дээр ч гэсэн тийм ээ цус нарийсаад хатурад ирэх юм бол нүдний нөгөө фокс алдагдах нүдний хараа модох нүд аргаж хилэх тийм ээ нүдний цус хангав сайн байжж нүд чигшил сайн байж нүдний хараа ч ихсэн одоо хэвэн байх боломжтой шүү дээ тийм үү mm -hmm. Тэгэхээр энэ болгоноос одоо тарих гэж юм тийм ээ тарихи судсын нэрэсэл болоод ирэх юм бол нөгөө толгой талж юудах нойргүй дэлүүлсэх тийм ээ а тариханд одоо цөлхөн үүсэх за ингээд хавталтууд бий болчих гэдэг юм уу ийм байдал үүс. Ингээд бодхор ийж байна бүх хэрэгтэн судас цоста холбоотойгоос тэгэхээр одоо дөрөв биелээ шүү дээ эргөтжүүдийн одоо төрүүлж харъхал гэж ян арцны хөндөд байралдаг энэ одоо эргөтжүүдийн одоо чухал эргэтэн болов гурван давхар халсан бүрхүүлээр хамгаалагдцсан арцны хөндөйд байдаг нэг үсэнд одоо маш гүн бэлдэх учраас цусан хандмжийг маш их отой шаардж идэг эхтэн гэсэн үг. Mm. Тийм учраас эмчилгээ авахтаа нэг нариусчих юм бол судс нариусх юм бол эмчилгээ авахтаа бас удаан ирэх зүйл нэгт орж идэг mm -hmm. тийм. Тэг. Тэгэхээр ерөөсөөл судс нарийсན་ суцны ханд бохирдоод ирэхэрэл бүх эргетэн системэнд маш том өөрчлөлт орж ин шүү гэдэг ил анхаарах хэвээр. Дөгэр... Өмнөх дугаар өмнөх дугаар дээр бит хоёр ингэж ярьжсэн л та надаа нөгөө кальта зүв сонгох гэж ярьжсэн шүү дээ тийм. Яг өмнөх дугаар дээр яаж ярьжсэн. Аа тэгвэл эн удаа бол амэгаг яг зөв сонгох тал дээр нь таа. Одоо ингээд хэлэхээр зэрэг хүмүүс аа амэгаг уохсамт амэгаг хэдэн наснаас уох ёстой вэ гэж асуудаг хүмүүс тий. За амэгаг бол ерөөсөө бүр бага наснаас уох ёстой. Бага наснаас тэр хөдөлгөөлтэй орнод бүр 2 3 насантаас нэгэлж болгодог. Тийм учраас Дээр үед манай монголчуудын хүүхдүүдэд захсны цус шингэн хэлбэрээр нь халдвар та дуулгадаг байсан байхгүй юу. Тийм учраас энэ одоо захс тэгэхэр тийм хүүхдүүд нөгөө захс амтагдаад тийм ээ. Манайхын чинь одоо нөгөө захс төлхөө хоолонда хэргилж сураагуулсууд чинь нөгөө захсны цсыг ууж чаддггүй ч байт юм уу тий. Одоо энэ байдал маань нэгсэндээр дээр үед бол уулгаж байгаа. Одоо бол тэгж хүүхдүүдээ захсны ц ус уулгадаг аав гэж гээж ерөөсөй байхгүй бол цаа. А гэтэл Хүгжилтэ орнууд ер нь босод орн төрөл болвол бага наснаас нь яж гэнэвхэр омегаг уулгаж тэр залуу наснаас нэглээд суцыг хатуурж одоо тэр холестерин mm үүсэхээс нь хамгаалж идэгэн -hmm. ийм учтаа тэр дундаа манай монголчууд бол энэ их мах түлхүү хэргэлдэг энэ их орнд арт юм болвол омега гэдэг чухал зүйл бол бидний хоолны шүгэн дээр одоо ингээд ерөөсөө л ингээд бэлэн байж их хэвэ. Хоол идэлэл бол яж гэнэв хоолны өмнө юм хоол идэсний ха дараа гэд мэтээр омегаг ууж ахчих шигтэй. Ингээд яж гэнэв Аа чинь төлж үү цэвэрлэж байгаа юм шиг суцаад сайхан цэвэрлээл ингээй авч яа чинь аа тэрнээс би одоо маха махан бүтээтгүүнийг бити хөргөл гэж байгаа юм биш тийм үү химжээдээ хязгаартаа аа тэгээ дээрэс нь яж цэвэрлгээгээ хийж байгаа чи цэвэрлгээгээ хийхгүй л яваад байдаг энэ асуудал чин одоо амнаасанд хүрэх аюулалаад байна тийм учраас цэвэрлгээгээл тогтмол хийгээд машин араа л нөгөө масл тасал нөтгөрөөд яваад иш үү тийм үү аа тогтмол яг хугацааны салиал гэсэн үг шүү дээ тиймээс юу бидний сонголтын та яг нөлөө үх буюу яг ингээд сонголтонд만 зөвлөгөө өгөхөөр бас л одоо яг нөгөө кальдтай айлхан сонголтыг одоо зөв хийгээчээ бас л одоо мэдээж маш олон орон эрдэмтэд өөрсднээ гисэн тийм ээ янз бүрийн аргаар одоо омегаг бол янз бүрийн захснаас гаргаж авч байна. Мэдээж дэлхий дээр олон мянган төрлийн захс байна. Далаан захс байна. За нуурын захс, цэнгэг усны захс гэхэл ингээл олон янзын захс байна шүү дээ, тийм үү? А тэгэхээр энэ захс гэдэг мань өөрөө яжэж байгаа нөхөр, тэр захсны цэснээс гаргаж авсан омега бол бол бас чанарын хуудаас яжэж байгаа нөхөр янзүр байгаа гэдэг. Янзүр байгаа гэдэг. Тэгэхээр би омега ууж байгаагаар л яваад байгаа асуудал нь ерөөсө шийдэгдэдэг үү? Тийм ээ? Гэтэл Та яг ямар омега ууж өгнө гэд туршаад үзэхэрээсэрэг холестрины цэвэрлэх чадвар нь одоо чанарын хувьд бага байгаадах жишээтэй. Ийм омегануудыг бид нэр маш их хэрглэж ийн л да. Одын шилээ бид нар солонгосоос хөөхтөд яваас ин Америкас яваас ингэ гэдэг юм уу те. Алын янзын омеганууд эдэг а гитэл туршилт хийгээд үзэхэр 80 90% нь чанарын шаардлыг бас хангаж чадахгүй омеганууд бас зөндөө байдаг. Тэгэхэр бид нар туршилт хийж үзүүлээ тийм ээ. За тийм туршилт хийж үзүүлээ. За тиймээд омегаг болохоор бид н одоо дурын омега бас уухнаас а бас чанарын хувьд ялгаатай байдаг учраас би ингээд сайн чанарын омегаг бүгдийг яаж шалгаж авж уух вэ гэдэг туршилтыг хийж үзүүлье. За одоо ингээд цэвэр ус байна. За энэ одоо хүүт ус байгаа. За хүүт ус энд би гурын янзын омегаг торшж үзүүлэх гэж байна. За ингээд ижил хэмжээтэй гур омега 3 ус хийлээ. За энэ хөөсөнцөр байгаа. За хөөсөнцри бүгдээрээ ингэж усанда ихий. За мэдээж аа хөөсөнцриг бол бид нар холестрин гэж үзэж байгаа. Яг хаөөсөнцрөөр туршилт хийж байгаа вэ гэхээр холестрины молекулын бүтэц аа энэ хөөсөнцрийн молекулын бүтэц хоёр адилхан байдаг учраас эрдэмтдүүд маань хөөсөнцрийг туршилт хийж аа сайн чанарын омегак болвол ота харуулдаг байгаа. За энэ болохоор ота бид бүгдийн арт эрдэмтэд ота санал олж байгаа. Аа энэ мана омега байна. За омеганы хөвд бол За бүгдэрэг ота ингээ арах юм болоод 1000 мгтай. За ингээд За энд ингээд шаарчаа чаруулъя. Мэдээж омегаг бол бид нар гаднаас нь хараад болвол одоо ялах боломжгүй. За бүгдэрэг адилхан яг ийм одоо сарлгаатай өнгөтэй байдаг. Тийм учраас гаднаас нь болвол ялах боломжгүйгаа. За энд ингээд энэ омегаг бид нар хийлээ. За ингээд харалтаа харалтаа тавьчихъя. За энэ одоо бас нэг омега байна. За бид нар ингээд за энэ бас адилхан харахад бас яг адилхан. За 1000 мгтэй. За ингээн. Тэгээ. За тэгэхээр Omega-г бид нэр эн энэ хөт ууснанд хийгээд ингэж үзэж байгаа мань юу гэхээр мэдээж энэ хөөсөн цэр мань хэди одоо хурдан ан заатар цэвэрлэгдэж гинөө холестрин мань одоо ингэж цэвэрлэгдэж гинэ гэсэн үг шүү дээ тийм үү а энэ цэвэрлэгдэхгүй байна гэдэг мань омега мань болвол одоо холестринаас цэвэрлж чадахгүй байгаадаа учраас бид нэр айл болохоор яах нь вэ гэхээр зөв омегаг одоо авах хэрэгтэй мэдээж омеганд төрх бид нар одоо экосапентаины хүчэл одоо косагсаины хүчлийг буюу одоо EPA DC A гэдгийг одоо бүгдээ бас харах хэстэ гэсэн үг. Тэгэхээр энэ үзүүлэлт мань өндөр байх тусам омега ол сайн чанарын омега байна гэж ойлгох хэрэгтэй. За энэ тосны хүчлийг одоо энэ омеганыхаа заалтан дээр хараараа. За тийм учраас маш өндөр одоо энэ хоёр тосны хүчлийн агуулмж өндөр байдаг. Манай омеганд за мөн одоо омеганы өвдөл маш ховор зах суулга улаан дүрс ялгуулдаг ласиос гэдэг захснаас одоо гаргаж авсан учраас энэ бүтээгдэхүүний өвдөл л Одоо Монголын зах зээлд нэ�гдээд 10 жил болж байгаа тоо. За үрдөнгөө хөвдөл уусан хүмүүсдэр за маш одоо одоо уусан даруу одоо маш хурдан хугацаанд үрдөнгөө харуулж чаддаг. За омега болоод омега уусан дараа суца цавэрсийн дараа хүмүүсдэр анзаарч байгаа зүйл нь бол нөгөө даралт ихсэж багцдаг. За өөрөөд багсах мөн одоо бусад эрхтэн системийн одоо бодис солилцанууд одоо сайжрах ийм одоо онцлог байдаг учраас бидний альва одоо суур имчилгээ бол омега та хавсарж явагдах нь хамгийн одоо чухал имшүүл гэдэг хэлж байгаа. За ингээд бүгд нэг харах юм бол омега бол маш бонгхо хугацандаа хайлаад э энэ хөөсөн цэ төрлөлд цэвэрлэгдсэн байна. За энэ одоо бусад хөөсөн цэ төрлөлд бол ерөөсөй хайлах байгааг харж байна тийм ээ. За ингээд энэ одоо удах тусам ээж нүгээр энэ хөөсөн цэр бол одоо хичнээн цаг болсон ч энэ одоо амэг өнөд хөөсөн цэ төрөд хайлах байх. За энэ болохоор маш богино хугацаанд ингээд хүүтээ усланд одоо энэ хөөсөн цэ төрөл маш богино хугацаанд цадарч байгааг харла тийм. Тэгэхээр амэг өнийн хувьд бол чанарыг болоо та харуулж байгаа гэсэн үг тийм учраас бүгдэр амэг авах уухда бас ингээд чанарыг шалгаж авч уух мөн одоо хоёр тасны хүчлийг маш сайн одоо агуулмжийн өндрийг одоо харж уух нь хамгийн чухал юм шүү. Ингээд амиг одоо хэрхэн яаж шалгаж явах вэ гэдгийг одоо харууллаа. Гэр бүлийн радио 14.5 МГц-ийн цаг нэвтрүүлэг үргэлжлэн сонсогч танд хурцээн. За яг одоо радиогийн 1-р студиэд аа найруулагч Мизү, дүрсийн найруулагч Зөө сэтгүүлч хинх цай ажиллажин. Харин өнөөдрийн зочноор Лаглайф их Монгол компани гүстэх цахирал Ирүүл Монгол хөн клуб-ийн үсгэн байгууллагч, Ирүүлий хамгаалахын тэргүүний ажилтэн за зөвлөх багш Болром аага хоёлаа дөнгөж сая нэг туршилт хийсэн те. За тэгвэл яг шашгүй буюу туршилттай холбоотой бас дараагийн сэдвийг ярьхан зүйтэй болов уу гэжэд эгдэ чинь өнөөдрийг я бидний үндсэн сэдэв болов зүрх судасны нөхөн сэргэлт гэдэг ааштэй тий. Зүрх судас ер нь хэдих хэр хугацаанд яг нөхөн сэргэх боломжтой байдаг вэ? Бид нэр ер нь нөхөн сэргэхгүй байснаар ямар ямар үр дагавартай гэдгийг өмнө нь ярьсан байгаа тий. Тэгэхээр яг хэдих хэр хугацаанд нөхөн сэргэх боломжтой байдаг болов? Бид нэр их хордоо юм их үсэлдэж тий. Ада нүурний бодаг, нүурний бүтэцт хөнгө хэрэглээ гэж бодоход өнөөдөр хэрэглээл маргааш нүур гоё болгох хэрэгтэй гэж бодоод байдаг. Тэгэхээр а мэдээж одоо арифметикний хэрэглээ өндөртөө тийм үе ялангуяа тамхины тамхи гэдэг бол судсны хатууралтыг одоо маш их хэмжээгээр үүсгэдэг зүйлийн нэг бол бас тамхи байж гарах байж тийм ээ за тэгэхээр мэдээж тухайн хүний идэж ууж байгаа хоол холестерины хэмжээ судсны хатууралтын хэмжээ тийм ээ энээс болоод ярьж байгаа хэрэг нөгөө Омеганы өөх одоо нөхөн сэргэлт гэж яриад байж швэ тий Тэр нь ямар байх вэ гэж яриад. Ер нь бол л идэргтний эсийн нөхөн сэргэгдэх чадвар бол жил 6 сараас 2 жил гэж үздэг. Тэгвэл тийгтээ Омегаг бол бид нар Омегаг хэдийн хугацаанд курс авах хэрэгтэй вэ гэж асууад байдаг боловч Омеганд бол курс гэж байхгүй швэ. Яг хад үхээр бид нар өөх тостой хоол маха иддэж байгаа бол аяга угадаг шиг л Омегагийн ахстай вэ. Бид нар уг нь ингээл төвлөлл одоо хэргэлээл байсан. Ууж явахсаа гэсэн. А би бол Omega бол одоо бараг сүүлийн 10 жил тогтмол ууж ийн л да. Тогтмол уудаг. Тэгээ өдрийн нэг ширгээр одоо ямар нэгэн даралт өөрчлөлт байхгүй учраас өдрийн нэг ширгээр өдөрт ягаад вөхөр би махан хоол хэргэлж байгаа учраас тийм үү. Мэдээж Монгол гүн зоны цагт одоо нөгөө цэцхий өрөм ингээл идэж шүдэ тий цагаан идэгэл инхээр ч бид нар яж өгөнөөр нөгөө Omega го бол өдрийн нэг ширгээр тогтмол уудаг. Тийм учраас Omegaд бол одоо яг тдэди идэт гэсэн одоо курс бол гэж байхгүй боломжтой байвал өөх тостой хоол түлхүү хэргэлж байгаа бол идэжил ялангуяа одоо mm. e идэжлийн цаг болох гэж байна тийм ээ ah, за тэгээд цагаансар бол нь маш их одоо өөх тостой хоол мах махан бүтээгдэхүүн түлхүү хэргэлдэг учраас өвлийн цагта омегаг бол сайн хэргэлж жагараа л хэл, гэдэг хэлэх гээд байгаа. За mm дараагийнх -hmm. нь болохоор бидний нөгөө одоо цус гэдэг одоо царшгүй а чухал нөгөө суцтай холбоотой зааж байгаа. Сашгүй холбоотой зүйл байгаа. Тэгэхээр цус маань өөр дөрөв бийсэн шүү дээ тийм үлан цагаан буу ялтус гэдэг гурван зүйл болол цус гэдэг эргэжнийг бүрдүүлж яадаг юм. Тэгэхээр энийг үйлдэрлэж байгаа гол эргэжнүүдийг бид рүү хэлсэн тийм э. Тэгэхээр цусны бүлэн гэдэг цус одоо нэг гэсэн доо өтгөрөөд ялангуяа бид нар хүчэл дамгасан хоол мах махан бүтээгдэхүүн түлхүү хэрглэдэг юм бол цусны хүчэл иксэн. Энээсээ болоод яаж гэнэ үүхээр цус өтгөрөх аюултай шүү дээ тийм үү за тэгэхээр mm -hmm. цус өтгөрөөд ирэхээр яж гэв юм бөхөр нөгөө бүлэнгүүд маань цусны урсгалд яж гэв юм бөхөр одоо аль нарицсан судсан дээр очиж тэнд юу үүсэх вэ төгжрлийг үүсгэх саадлыг үүсгэх энэс болоод харуул үүсэх харалтас үдэлтэй саа саажилтуд бий болох эсвэл одоо амнасаалт их им аюулуд бий болж байгаа тийм үү тэгэхээр энэ бүлэн гэдэг маань одоо ялангуяа зүрхэн дээр болоо зүрхний гол артери судсан дээр очиж бүлэн үүсэх юм бол одоо зүрхний нөгөө одоо цусан хэмжээг хаах зүрх хаагдах тийм үү инфакц өгөх одоо ийм аюулт үүсэн шүү дээ. Тэгэхээр энэ зөрөнд одоо зүйл бүлэн үүссэн байх тийм үү. Одоо бүлэн үүсээд за тэгэхээр гол одоо артерийн суцнууд дээр нөгөө эцсийн арга нь бид нар дээр яаж гэнэ үү гэхээр нөгөө зүрхэнд дээр одоо стент тавих гэж байдаг шүү тийм үү. Стент тавих. Одоо нөгөө зүрхийг одоо зогсоох гонт бол зүрхийг одоо стент тавьж ада нөгөө зүрхний өрстлөөс хамгаалах дэ тэлихч. ийм оо та эслэлийг хийж штэ тийм үү тэгэхээр энэ стент гэдэг мань олол нэгсэнд зүрхний галсууданд ийм тэлэгч тавьж байгаа юм тэлэгч энэ тэлэгчийг тавснаар ээжэв нүх хэр одоо нөгөө зүрхэнд очих цусны ангамжийг одоо төр саадгүй болгож өгж байгаа одоо ийм арга шүтэ тий а, а гэхдээ энэ тэлэгч мань өөрөө ээжэв нүх хэр за нэг тэлэгч тавиад би 100% одоо зүрхээ аа асуудал болгочихно гэвэл бас учир тутагдалтай. Ягаад дүүхээр нэг үтгийг хэл нэг stent тавилтсан уусаа зөндөө байж идэг. Саяхан манай дээр 6 stentтэй залуу иржээсэн. 6 stent тавиулсан. Энэ юунаас үүсэм бэ гэхээр сахарын өвчин хүндэрснэсээс болоод ялангуяа сахар гэдэг өвчлөлд бол бас л тахлын хэмжээнд хүрж байгаа өвчлөлтийн нэг энэ. Тийм учраас энэ сахар гэдэг маань нэгсэн до нөгөө цус өтгөрөх, тийм ээ да цусны даах сахарын хэмжээ өсөж ирэхэр нөгөө цус маань надад юу вэ наалдамха чанартай болоод биш гэхэл цус маань өтвөрөөд ирэхэрээ бүх эректын системийн цус хангамуудыг хаагадагэрхэр бүх эректний бацийн солилцоонууд алдагдалд орж нэгсэндээ тийжийн дутагдалд орж одоо идэрэхтэнгууд маань одоо өөрөөсөө архах шиг ийм тохиолдолд байна гэсэн <coughs> үг шүүхтэй тийм үү тийм учраас цагартаа үний бүх эректын систем гимтж идэг гэсэн Тэгээд тэр, -тэр дондаа одоо бүрний дутагдалд орох илэгний хатуурлууд үүсэх тийм ээ mm -hmm. нүдний хараа огцсон муудах тийм үү за ингээд зүрхний стент тавих гэдэг зүрхний одоо ийм асуудлууд үүсдэг ба тэгэхээр яг энэ одоо сахарнаас үүдэлтэй ч юм уу эсвэл одоо тийм ээ арх тамхины хэрглээ өндөр өөх тосны хэрглээ өндөр холестерин өгөөсөх зүрх хатурснаас болоод зүрхний гол тэм судсууд нарийнснаас болоод энэ одоо эцсийн байдал төр үүсэж өгөх хагалгаанд орох ата энэ мэсслийн эмчилгээний аргад тийм заалтд орж иж байна. Тэгэхээр эндээс юу гэж өгч ирэх нөгөө оо та стент тавих гэдэг манд бид нэ оо 100% зүрхээ хамгаалч байгаа зүйл биш. А стент тавиулсан ч бэ тавиулахаас нь өмнө бид оо тэр цусны бүлэн гэдэг зүйлийг л бид оо ихсдэв. Одоо нэгс бүлэнгийг оо ариглж цусны урсгалыг л хэвэн болх нь хамгийн чухал байгаа даа. Цусны урсгалыг гэтэл энэ бүлэнгүүд мань яж өгнө энэ тийнд очиж яж ийж нүхээр нөгөө оо нарийнсэн суццуудыг бүглэх аюултай байж штэ тийм үү тийм тэгэхээр одоо тархины одоо нарийнсэн суцсан дээр очиж бүлэн үүсэх тийм ээ да дээрэс нь одоо зүрхний гол судас дээр бүлэн үүсэх тархинд стент тавих тархины судаснд стент тавих зүрхний судаснд стент тавих гэд ингээд хийж штэ тэгэхээр зүрхний энэ стент тавиулж яана гэдэг бол зал тэгээд сая одоо 6 стент тавиулчихэд одоо дахиад стент тавиул гэсэ яах вэ гэд одоо орж ирсэн л дээ тэгээд бид нар дээр орж ирээд ингээд зөвлөгөө өгөөд одоо ерөөсөөл энэ цус шиг шингэлж үгэй Тус ийг шингэл судсны ханыг цэвэрлэхэд хамгийн чухал зөрхний эрдэнэ гол одоо тижэлийг хангах зүйл байгаа. Тийм учраас ангид судсны цэвэрлээд тэгээд омегатай хавсарж өгөр. Омегагоро судсны цэвэрлж өгөөд тэгээд нөгөө бүлэн үссэн бүлэнгүүдийг цэвэрлэж Уух юм бол цусны урсгалыг хэв хийм болгах юм бол зүрхний үйл ажиллагаа маань яаж яаж нүгэр цус хангамж авж ирээд нөгөө зүрхний зүүн ховдлоо одоо цус шахах чадвар маань сайжирж ирдэг гэсэн үг. Ер mm. нь яг манайд ирээ зин шижлэг өгөхөөр ихэнх хүмүүс төр зүрхний зүүн ховдлын одоо зүрхний хим алдагдттаа хүмүүс төр зүрхний зүүн ховдлын цус шахах чадвар сул гарч идэг. Mm. Тэгэхээр энэ юу талбад өгөхөр нөгөө титэм судсууд нарийнсан цусны бүлэн үүссэнтэй холбоотойгоор ийм зөвлөгөө асуужлаад үсэж байгаа. Тی. Тэгэхээр бид нар о ё усчж ште тиме за дарагийн зурган дээр харья за одын зүрхэн дээр тиме за энэ зүрхэн дээр ингээ харагаар нөгөө одоо яг бүлү үүссээнс үүсээд зүрхний одоо үзүрл хэсэг лугаа зүрхний одоо цусан ангамжаад одоо тийжлийн тутагдлаар одоо зүрхний яд энэ зүрх харалсан байх тийм ү энэ мань нөгөө ишми шигдээс явах гэж юм шүү дээ тийм э за тийм тэгэхээр а ангаахд өтий шийдэж байгаа манайдэр болохоор энэ бүлэн үүсэлтэй зүрхийг одоо бүлэн үсхээс хамгаалж байгаа зүйл нь юу вэ нү гэхээр за за энэ син навкан гэдэг а одоо энийг тэгвэл бүлэн яаж ата бүтэрээ цэвэрлэх гэдэг асуудал байгаач одоо суцсаа бол амигагаар цэвэрлэж лээ бид нар тийм үү одоо бүлэн асуудал байна энэ бүлэн хаач үүссэн байж баг маа түштэй тийм үү тэгэхээр бидний энэ олон одоо зэрс хөрөхгүйгээр цэвэрлэх гэдэж шүү дээ тэгэхээр бидний энэ цусны бүлэн үүсэлтийг одоо мэдээж эрдэмтэд болол шийдэж өгсөн байна а тэгэхээр шийдэж өгсөн арга нь юу вэ гэхээр энэ синавканг гэдэг ага эн одоо бүтээтгүн өнөөдөр Монголын зах зэлдэр орж ирээд одоо 10 жил болж байна л да. За энэ хугацаанд бол бид нар маш олон хүний одоо энэ зүрх судасны өвчлөлд за дээрэс нь одоо энэ стент залтай бичилсуудыг одоо зарим хүмүүс стентэнд одоо тавиулахгүйгээр маш сайн болсон байна. За стент тавиулсан хүмүүс манад дахид стент тавихаас хамгаалж байна. Тимэ маш сайн хамгаалж байна. Тэгэхээр син накны гол одоо найрлага нь юу юм бэ хэр нада кино за буюу улаан дөрөж итинг гэсэн энэ одоо гол 3 одоо ургамлыг оролцсон байна. Ялангуяа тэр дундаа Натакеназа гэдэг аа энэ пермент бол вандуунаас гаргаж авсан импермент байгаа ххуу. Тэгэхээр энэ пермент маань одоо ямар үйлчилгээтэй вэ гэхээр бүгд эрэ харъя. За энэний гол үйлчлэг нь болохоор юм байна те Натакеназа болохоор ерөөсө цосон төссөн бүх бүлэнгүүд болоо бүлэнгүүдийг хайлуулах, халссренийг буруулах бас үйлчилгээтэй. За бүлэнг бол залд төрөл тэгж энэ юм а. Одоо 18 цагийн дотор одоо бүх биеийн бүлэнг одоо хайлуулах үйлчилгээтэй гэж зааж байна. Тийм учраас маш богино хугацаанд ээж нөхөр бүлэнгүүдийг цэвэрлж өгж байгаа. Тэгэхээр манайхан цус өдгөрөөд юм уу одоо бүлэн үсэн зүрхний юм алдагдталтаа юм уу гэдэг болохоор нөгөө асприн 100, 81 уулагдгийг те зилд тэр нөгөө цус шингэлийг тэгт го ингээд уулгаад эмийг уулгаад байгаад гэтэл мэдээч энэ бол сөрөг нөлөөтэй ягаад вөхөр ийм учраас тэгэхээр удаан ууж болохгүй гэсэн үг. Удаан уух юм бол одоо бусад эргэхтэнд одоо сөрөг нөлөө бол ходоотны хүчлийг хэсэг судцыг одоо хөврэг болгох за дээрэс нь ингээд өөрө олон одоо ийм сөрөг нөлөөнуудыг гаргаж идэг учраас удаан ууж болохгүй гэсэн үг. Харин син навкомник бол бид нар ажиж байгаа нь үхээр Одоо ингэж уухаар одоо маш богино хугацаанд бид ямар нэгэн сүрэг нөлөөггүйгээр цусны бүлэнгүүдийг одоо цусны урсгалыг хэвин болгож өснөрөө бүх эргетэн системийн цус хангамууд сайжирч үйл гэрж ийм гэсэн үг шүү дээ тийм. За тэгээ энэ дотор хоёр дахь одоо найлгын нь болохоор улаан дарааж орж ирсэн байгааз. За улаан дарааж орж ирснээр нөгөө дэлүгээд нөгөө цус төлжүүлдэг гол хэрэгтэн байж tät тийм үү? Дэлүвний үйл ажиллагаа сайжир дэрэхээр цусны төлжлт бас яаж ийм үүхээр сайжирж ирнэ гэсэн үг баггүй юу? Тий. За дээрэснээ нөгөө босод оо хаал боловсруулах хэрэгтэнүүдийн үйл ажиллагаанд маш сайн нөлөөлдөг. За тий мэдээж ингээд хэрэгтэн системийн цусан ам сайжрахаар бүх хэрэгтний бодис солилцал оо нэгсэнд сайнэр нөлөөлнө гэсэн үг шүү дээ тийм ээ. За 3 дугаард нь алицийн орж ирсэн. За алицин нь болохоор нөгөө судсны хааны нөгөө бүлэн үсэд нөгөө судсны хаануудын гэсэн байгаа шүү дээ тэр өрслүүдийг нь эмчилж өгчээд Им одоо Аличин гэсэн ийм гурван чухал одоо ургамлын найрлага орж ирснээр а син навкан болов одоо зүрх судасны доктор гэж нэрлэгдэх ийм төршинд одоо хүрсэн ийм чухал одоо бүтэцт хүний нэг байна. Тэгэхээр бид нэр мэдээж бид нэр одоо дүнгүж шин одоо ямар нэгэн монгол хүмүүс уугаад ямар нэгэн одоо одоо яаж өөрчлөлт орсноо мэдгэдэггүйгээр мэддэггүй юм бид нар яриаггүй тийм ээ 10 жилийн хугацаанд монголчуудын одоо Нада энэ зөрөх судсны болоод энэ надаа асуудал хэрхэн яаж нөлөөлсөн бэ гэдэг а одоо туршилах те... гэсэн юм шүү дээ тийм байга учираас бид нар монголчуд мань Амэга инсэ навка хоёрыг ууж хахад та зүрхсэлсний өвчин болоо даралт гэдэг өвчнийг өөрөө одоо маш сайн одоо хамгаалж чадашгүй л гэдэг хэлж байгаа. За маш их баярлалаа. Эмчийн цаг нэвтрүүлэх юм аа хугацаа ол өндөрлөж baina. Ярих зүйл маш их байгаад байна. Гэхдээ цаг манд богинохан байлаа. Тэгээд яг энэ талар дэлгэрэнгүй мэдээлэл авахыг юу гэвэл ямар уцсар холбогдох боломжтой вэ? За яг энэ талар бас дэлгэрэнгүй мэдээлэл авах за мөн бас нэмэ одоо хүргэлтээр авах тэмэ. За звүлгэ авахар бол 8083 8083 22 гисэн манай альбиасны борлуулалтын одоо утас байгаа. За энэ утасн дээр одоо мэдээлэл бүх зөвлгөөгөх боломжтой, бас хүргэлтээр авах боломжтой гэсэн. Тийм. За баярлалаа. Эмчийн цаг нэвтрүүлэх өнөөдрийн дугаар энд түрээ дүндрлэж байна. Гэр бүлийн радио 14.5-ын радиогийн 1-р студиэд найруулагч Мизу, дүрсийн найруулагч Чинзо сэтгүүлчийнхээ ажиллаа. Харин өнөөдрийн нэвтрүүлгийн зочноор Life их Монгол компани гүстэг цахирал, Эрүүл Монгол Хүн клубын үүсгэн байгуулагч, эрүүлгийг хамгаалахын тэргүүн ажилтнээ зөвлөх багш Болом ма өнөөдрийн сэтг боёо зүрх судасны нөхөн сэргэлт гэсэн сэдвийн хөрэнд ярилцлаа. Энэ цагийг хамт та өнгөрүүлсэн ихэмсэн сонсогч танд баярлалаа. Дараагийн дугаараар уулзъя. Түр баярлаа. Эмчээ, миний бие зүгээр байноу. Эмчээ, би хэр өдөө эмлэхчихвэ. Эмчээ, энэ эмчилгээний үр дтэхид болохгүй лээ. Засвал хэлж өгөөч. Эмчээ, ирээдүйд эрүүл байхын тулд би юу хийж чадах вэ? Эмчээ. Эмч химцэг. Би уртруулж